Hiç. Ayrı ayrı bu ağaçlar olacak ya. Hiç anlamaz. Kuz işte. İşte uçur ya gıcım. Hılıyı takacağım. Beni güzelce sarıldıysa in. Ciyem. Beni o gıcık daha hoştu. Doğunur her gıcım atacaktı üstü için. Ya bir de öyle be. Ne gir humus ya. Ya di. Yonası içti. Bir oda bir ya. Hoş. Чиний хоёрын хоёр буурчин ажиллагааг олчоод энэ ойлгож байна чи. Болохгүй л үү? Юу болох байлгүй юуж болохгүй байна. За хэлээ дээ. Хоёр цаг стримч дээр ирж уулзаад гэсэн шүү. Завсын хэлээд ач. Түште. За. Би тэндээ таарсан биш үү? Үгүй за. Өчтөр энэ дэлгүүр гэсэн юм жилье. За, цаад гарч юу вэ? Аа, тэгт эвшгээс нь хийж байгаа юм уу? Ямар юм бэ? Яагаад нэг эвшгээс нь нэ бодлыг нөө жочтой хүлээж авдаг үүдэн дээр нэг хүн байдаг ч тэрийг хийж байгаа. Аа, ресепшн хийчтээ. Чи нэр. Хүшээ нэр. Чи тэр мянган барааны худалдаагч нарт дайшаа зарчаад юу гэж хэлээд байдээ арасна? Скалчтэй яат муучаа нах байла үйлчлэгээ сайн штэ намсалан дааж дий бага чамаг ойнгоонд оруулсан байл шүү юу гэж юм сайн бол танкс батаа ирж танкс батаа ирж миний хайр зүгээр л монголоор л баярлаа гэж хэлээ ч тий аа мууса хэлгөө нүд дараачлаа болохгүй чи юу гэдэг мянган барааны баруун үзэгтөө нэг юуны ч үлэнэ нэг дистрибьютор охин байдаг штэ дистрибьютор гэж Тэгээ чи нэг шил баяртай цааны мөнгө авах шүү заяа. Чи өөрөө авах. Ээ намайг очоор айлгуудаад байх юм аа. Юуч маань шутаах байх шутаах байх шиг царайтай нэг юм гэхдээ энэ харахад дуугүй хичээд бүр яваад өгтээ. Гурван алтаа өгөхгүй. Тэг мөнгө авах. Санаа зовоотай юм аа. За ямар мөнгө гож авч байгаа ш. Зарсан юм ахна. Чичлэн үсэрээ. Бүгд цаагаан. Хүний мөнгөндээ сурцсан юм. Өнөөдөр ихч нөгөө цагаан сарынхаа бууцыг чимхэн гэсэн шүү. Чи тэр махы сайхан шуулаад эвдээд өгөрөө заа. За тэт. Өштөрх өх балкон дээрштэй янзын том өхөн гоё байли. Тэр бод чимхгүй л авшгүй. Жохнороо бит машигээд цэвэрэг шиг гаргаж ил та. Яа тийм ямар хамаатай юм бэ на. Юу яриад байна чи чи? Тоглож байгаа байлгүй дээ. За тоглож байна. Аа тоглож байна. Ийм хитэн гээд гэж хадсан. Аа чи залуу бодлосоо энэ хитэн байшаа зөөх юм бол замда хөрөөдөл дуусан заа юу. Харин ч мянган барааны дэргэд ихчээд ойрхон ийм байгаа нь битээс ташигтай байгаа шүү. Тэ айлт толгой орогдож хоолыг хорооч ийж ямар муухай юм ярьдгийг. Сонишлээ гэж. Хичих нэр ойрхон. Юм юм даарах атаах маа гоё шүү. Ахчээр далан бодлоо. Ахинтаа гуруулаа энэ байдаг бол гоё те. Юу яриад байна? За мөрөөдж яач вэ? Итгэн тийшүү. Баяртай цаг юу болж байна? Цаг болчих. Гарах. За чиг яаж суцалж дээ. Яаж гаргах гэсэн юм? Баяртай цаг ийш барин шилдэ савлараа гоё. За.
Шүү би. Зүр зүр чинь өөрөө. Давчин дөр. Тайчгүй. Аа, тут өгчгөө. Ясби. Батан. Ясби. Ана. Өрөөр ба. Хага зүгөр үү? Зүгөрээ зүгөр. Игэ зүгөр үү таага? Зүгөрээ зүгөр. Яац юм бэ? Замэ. Нууш ч ясна. Митг. Хамрын бас зүрхцсэн юм шиг л дуурцоод тах чинь. За, явж гэн. Анжил хүсэ. Чи эднэрт битгий хэлээрэй. Юм л бол ойлаад байгаа болоо ч. Би ямар зориуд үлч юм. Угаасаа цанаасаа болохгүй шүү. Чи өдөнд үнэртэй хэлээч. Хэлэхгүй юм уу шүү тухай? Хэ? Цагаан сар болох гэж байна шүү дээ. Цагаан сарын дараа л ярил л д. Шүн цагаан сар болох чи гэж цаг алдаад байна. Чи яасан нөгөө дотортой юм те мэ? 7-8 бүрт өншгөлгээд хагалтсаа суугаад байгаа юм чи. Одоо чи энэ үнэртэй хэл. Ийм үед нэг ингэ туслах ёстой шүү дээ. Хэ? Чи аяархгүй. Юу яах вэ? Чамаа зулгаа үйдээ өчнөр зулгаас амдирсан. Энэ хэдэн жил одоо угаасаа чи битэрэг мөнгө төгрөний хэрэгцээ өчнөр л гарна. Туслана шүү дээ. Тусалж л таараа шүү дээ. Гүч хаан тусч чам. Хаан тусч чам. Одоо л туслах ёстой юм чи. Ойлгоо даяар. Би ерөөсөө юм лаа. Би зүгээр сууч чадахгүй нэнд. Хайчих гэдэг юм чи. Хүү амт зээс мөнгө төгрөгийг олж авъя. Хүү амт дээр олж энэ өчний тухаж байгаа нэг хэрэгтэй олж авъя. Гүч. Гүч. Хаглах их нэр хэрэг. Байна уу? Баан байгаад. Энэ харамсгалан. Яасан бэ? Оноо минь өгшө тайш. Тавш. Зөв чи болгоомжтой яваараа өөрөөрч явж иж байна. Байна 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 байна. Ти. Аглаа юу? Тийм үү. За за тэгнэ тэгнэ ирэхээр нэг чинь бошиг явуулахгүй яах вэ тий? Оо! Ороод ирлээ ороод ирлээ. За за. Гэч яах яасан юм? Юм болоогүй юм болоо. Йой. Сайн уу чи? За сайн. Сайн ах. Сайн. Йой. Ой, нор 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 нор. Өглөөд гарсан гэж шүү. Ажил хөдөлсөн. Йой, йой, йой. Би энэ сайн уу? Сайн. Хорооны нэг бүртгэл нэхэлдэ. Тэгээ бүртгэл бүртгүүлэхэд очсон. Хорооны уудан дээр нуулан бичсэн байна л да. Иргэний үндэсний хуулбар, 3 хувь цай зург мөрөг. Аа. Тэр нь одоо яг үнэн болов уу? Үнэн болоод бичсэн байгаа шүү дээ. Шал дэмий ирсэн байх шүү дээ. Янц юм шүү. Амс цацаа. За, одоо хурдан иргэд явна гэж үү? Одоо очиход боо хүмүүс багцсан байх та. Намаа өглөө очиход одоо нэг ч хүн байхгүй, би ганцаараа байсан. Одоо очиход би хамгийн түрүүнд байсан юм а гэвэл итгэх болов уу? Хэлээд үзэхгүй юу? Ма хоёа надад нэр тариа цахиад гэсэн энэ хоёр ширхэ энийг л өгч. Оо ашиг ашиг. Чин олцсон. Би одоо тэгээд наас цааш байн бэ явж байгаа. Шууд хайцгаа нарчул яадгүй. За яг хоёрыг загсаа. Хэрэг бол дараа аваарай. За ёо. За цахнасаа дими ирсэн багхгүй юу. Хоо ихч. Нэр байдаг мөнгөөрөө таксид цаа автобусны мөнгө байна уу? За. Тинтэй авах юм уу? 5000 доллар болно гэж. Игч би буцахтаа микрогоор явж байгаа автобусаар явах уу? Өөрөө мэдээл явах уу? Үгүй, буухтаа одоо шатаар буух уу? Лифт дээр буух уу? Би чи дандаа бүх юм анаатаас суух юм. Лифт ч одоо аваатай болсон байна шүү. Шатаар юу юм дүүтэй? Хөө цаамаа. Цаг би яа. Багачтай яваарам. Юу вэ? Хөө. Багнаа, багнаа. Игч. Яваагүй юу та нар? Ах ёо жоо яах вэ өргөнөө бүх юм анаатаас асуудаг юм чинь яах үгэл асуугаа явж яахгүй юу за ястаа сайдтэй шүү мяг нэрийн барааны дэлгүүр лөө оч чадсан гүйдэндээ зорчлаа болж байна Заавал мандажтай тасгаж 10 жил маштай цай захиалсан шүү хөөе мөн утгийч тий за шил байгаа үгүй Шатаа дүү энэ хөдөлгч нар сүйд болох хүмүүс аваа ирлээ. Яста олны тал болж гүйцэж байна уу? Игч. Яа. Би бичиг баримтаа яач юу? Аа? Бичиг баримт. Би яач үт юм бэ? Бичиг баримтаа хулгай татсан байх шүү дээ. Юм аа, юу вэ? Аа, нуу. Бэтгүү, нуу, нуу.
Өө, энэ юм баглаа юм аа. Гэж ял хэлдэг шүү дээ юм аа анхаарч байна. Одоо ганц удаг явъя гэж. Ганц удаг явж яах юм бэ? Цагтаа сэргэлт бий. Яа тийм унлгаж ийм байж авахгүй юу? Унаа залуулдаг яа гэж дээ. Хар солонго. Хин шүү дээ. Хитэ залуулд юм. 50000 төгрөг. Наа. Яа гэж стэн яхнасаа дэмийг зин зүгүр. Өө, чи. Яава бас яа. Инкуне. Э? Би инкуне дөрчрэггүй юм. Чи чи иргүй юм ааш юм бэ? Би өгдөө инкунет та гэрэлцээ. Юу яриад байгаа чи гацаа оо. Инкунет. Энэ бидний чи хүүхд хана ургасна мэдээгүй шүү дээ. Инкунет яасан бэ? Чи ямар тэнэг юм бэ? Очлаарэ. Баяр боцго. Мэд нөхс юм уу? Очлоо борч. Ма дарын бохолтой сайжруулах юм уу маань чи? Бодхол юм. Маарч чин сайн уч. Ичих нь эмиг ирэгдэх. Харин тийм. Шургуул хүн дэж магадгүй зэрэг. Энэ олон захсыг тижих гэж өстой. Зовдрохт. Ганц инкүлийг хоолох гэж зовж яхад. Инкүлийг хоол гэснээс нөгөө инкүлийн цэцэрлэгийн хоол юм уу нэхэдэд одоо тийн судлаа ирж байгаа. Цэцэрлэгт мөнгө авах байцсан шүү дээ. Хэм мэдгүй юм мэдгүй. Фитнес юм зэлийд ичдэг юм авчлаа. Гүй. Өглөө хоосон гарц яг өсч үлээ. Нар солонго. Минутын энэ ахтай нэг аяг баяжтай цай өгдөг. Өглөө өлөн гарц юм байна. За, өглөө байхгүй яадгийн. Зүгээр ямар юм заадгийн бас нэг амсаал үзье л гэж бодож байгаа болохоос. Өглөө хоолндоо идэж гарч байгаач. За, бас сүртий. Төрс ахтаа нэг аяг байжлаа заагч болохгүй нь аа. Өгөөл хийс. Ой, ой, ой. Тави, тави. Гахуул яах юм. Хоол идэхдээ айтайхан идэж гэж би чамд зөндөө хэлэх юм аа. Ёй. Тэгэж штий. Зүгжрэх гэж нь ёй. Яа. Чи атахта баяжтай зэний ашиг өгч гин. Ганцхан яг баяжтай цааш шне. Ганцхан гэж. Ингээд өчөө өдр яаж өгдлөх юм? Сүртэй юм аа. Сүртэй гэж ярил. За, өгөө өгөө нарслахог бүгдийг нь байна. Бүгдийг цаасаа өгч дээ. Чам ингээд төвл би өдржөнгөө би энэ дэш шатны дэшээ доош таврах явах ямар шаардлага байна? Би ахиж тийггүй за. Шүүгнэ. Баяжтай цаанаа. Юугсэн бэ? Батмро! Тапуутайо кампачин! Натхай. Юу 200 тайхын грам ашигтай кампань шанс ба. Ой, дугуй бай. Натхай. Игчээ. Аха, дөөний юм да. За, за. 200 тайхын грам ашигтай кампань байдг нэ шанс ба. Натхай зүгээр ид. Чи юу яас сонь зам. Натхай дугуй идэ чи. Шш, тийш тийш. Агнасаа л хэрэггүй чи. Хүний муу хилэн хөсөө хочуулал идээд тах гэж. Нэг баяжтай тайцсандээ ч хөс гарсангүй. Энэ күлдэ кайснаас яшаа гуугаар хөс гарцлаа. Ахгүй яах вэ? Чи гашиг. Ийм ээ.
Яг юу яа? Шил байна нэг таадрэ. Тэс ч хамаа тийчээ халуун дээр нь. Юу вэ? Харамсч юм хар нохоны амд орж явахгүй юу? Юу гэж хэлж байна тийм ээ мөнх болохгүй. Гар өнөр зүсэг бол над идэ барины шиж яах вэ? Тийш. Хаяа хаяа. Энд яваа идэг аваад гацаа. Гацаа дунаа дутаагүй гээд хийх болов уу? Хач тэгчтэй уу? Би бас ихчтэй ууцах чинь. Тэгтээ үндэд тавтаад байна. Тавтаад хамаахгүй чи өрсөж штэ. Өрсөж тахмаахгүй би ихчтэй зур шаардлагатай л зам. Нийс шаардлагатай. Би чиний ахчи байгаа штэ. Тэгээд би өнөөдөр уу чи дүүгээр марааш зур цаа юу. Аа энэ тахтаа ямаа. Амаас холтоод за тэгвэл хэн нэгтээс бүр салгаж чадгаа арга уу? Ахчи. Санаа. Яаж вэ? Ихчтэй уулцдаг үгэл. Ахаа зурхах нь. Аа, одоо сар шинэ болж байна. Нэг бод байснаас нь хилцээд өгье гэж бодохгүй байна уу? Аа? Нэг удаа би энэ асуухгүй. Би сая цагаан сарайхад бүх юмыг авч өгчөөд гарчээ. Оо тийм үү? За, зулгаацгаа. Оо, харнаа! Яа! Зэрэг гэж бодож байгаа шөөр өрөөд. Оо хараа. Сайн уу? Төвөрөө сайн уу? Хүүхдүүдээ сайн уу? Тэгээд. Бид ажиллах гэх гэж. Хөөе. Бид ажиллах гэх. Хөөе, байч. Би ахна эхлэх, ахна эхлэх гэж таяа. Дүүгээ ичээд байгаа нэ. Ичээ эргэлээ. Юу явахгүй юу? Чиний гонх цаавар мат. Сайн зү уулзаж байгаа юм яах вэ? Орч цаа уу. Юу? Чи ороо цай ууж ээ. Одоо гоонаа. Хич ингэлээ. Ирэх гэх юм. Хич юу ячлаа? Манай авга ажилд орохгүй, манай хүү ажилд орохгүй юм. Манай өхөө нэг инстаманстад оролмороо мөнгөний хэрэг болчиход байна. Хутлаа ядгараа. Хитэд авга авсан юм. Би уржиг дээр авга авсан шүү дээ. Чи хутлаа ярээд ээ заяа. Өчтөрхөн зүгээр гудамжид харуулсаа гудалтараа гудалцаа зүгээр. Би насаараа ингэж гомби гозон толгой явдгаад үхэнгээ яжаач манай хуршил тэмцгээс сонссон байлээ за. Би тийг шуудлаа ажиллаа. Чамтай яриаг би ихчтэй яриа өч. Тэгээ. Уу чадахгүй чадахгүй. Ихчээ ингэсэн. Төмөө манай гүн чи яалаа гинэ. Би тийг ингэж худлаа ярьж байгаа. Баригдахгүй юм шиг яг ингэж худлаа ярьж байгаа гэж хэлсэн шүү дээ. Үгүй ихчээ энэ цаас дээр болсоо л байна шүү дээ. Хүшигчээ манай нөгөө хуршаалын тэтгэх хэрэгтэй. Тийчээс та амар хүүхэн байлаа штэ. Манай төмөрөд мөнгө зээлсэн заяа. Син чи нөгөө нэх мөнгө зээлсэн чи тэгэл манай хашины үүднээс өгчдөг үз чи гуцаж ичих хэрэгтэй. Тэг би чи бас их чи хүү юм багас гэж би хорж гармаар энэ амт үнэ санаа зовоод штэ. Тэг тэтгэхээ өөрөө гуцаад чи сонсохгүй. Чи ихчээ чи үргэлж гармаар. Аа чи төмөрөд мөнгөд өгөө чи өөрөө. Өөрсдөг ахт үнээс мөнгө авах чи. Чи би гараад тий ихч гарах. Оо. За ихч өөрөө гарна. Тоо ич чад заяа. Хүүхэд тохоч чигэл ямар аймаар юм бэ? Гүй ихчээ би өөр баглаад явж гээ. Юу хутлаа яриад байгаа юм тий. Сайн ихчээ. Нээ ба энэ хутлаа ярихч нэг муу нэг зүүчгэлгээр бүх юм хутлаа болж юм шүү дээ. Ихчээ би өчтөд найзынхаа машин гүйлдэж чилий. Яах вэ одоо? Хайтаа биш юм аа гэсэн ихчээ хутлаа яриад байгаа чи. Өчи суурцээ суурцээ яах гэдэг вэ? Тий ихчээ таашаа. Нарас солонго. Би нэг төрнийг барьж исэн юм аа тавч. Мэд гонзар сүмш. Ихчээ одоо тэгээ яах вэ? Юу яах вэ гэдэг? Гэр өчтө манайраа цогтой машинаа байцдахгүй гэвэл би барай явахгүй юу? Тэгсэн чинь тайлсан мөсөндөө зурдлын машин тэр ихдээ дааруулсан аа тэгээд явцсан байхгүй. Тэгээд яг манай найзын машины ахлын гүү бүр мөө бүрдээ дохоо мөхөө багаас инж хэлсэн. Одоо 240 гаруй мянган цалин төлөв. Цогтой явсан юм чи. Гэ би эрүүл байдал манай найз цогтой. Яг л машин барьж чаддгүй хүний машин байх тийм ээ. Наа чи ихдээ хутлаа яах байхгүй. Урд нь байсан машины аваад авсан байх тий. Гэхдээ тэгээд яг л өөрчлөж барьж авчихсан машины ахлын гүү бүр мөхөө багаас инж дэмжиж хотлаа яа таахгүй чи энэ хүн юм хэвээр юм яриараа төшин дуугаа заяа. Чи тийг
Бурдлага машины гүчтэй мөрөхөөр арайг нь машин бүх юм дөргиотлондоо ингээд жигчдэг бохгүй. Чи хуучаа хэрэгтэй би мэдчихин заяа. Танай шүгэн төр чи. Хөрхөн яаж чи хоёр? Итэхэн багара та нар. Чи надад нүдэм аясан юм. Өчтөр юм өргөцсөн. Чи одоо надад архиа болооч. Одоо нөгөө дээр архиас гарцсан өгч. Чамд одоо хитэн болж юм. Цагаас руу жинад нүүр амаа хөхрүүлчихэл иччихгүй яваад бахи. Тийм шүү. Багхан маяглаад агара төдөг бай. Чи тат нүд юм хөхрүүлдэг би танаас гуйж штий. Арга ята. Тэгээ надад бас ийм тарайны мөнгө. Мөнгөний шаардлага их биш үү? Хич. Юу бол дүүдэнд 50,000 төгрөг өгөөд олцголтой өгч би танаас гуйж штий. Эсвэл та зилчихдэг үү? За би чамд 30,000 төгрөг илүүчлээ. За тэгээ. Хөөе би тармаад зогсчих штий би. Сая түрүү эрэхтэй нэг такси таксиг аваад исэн багчаа. Тэгээ өнөөдөр ч одоо хүлээлгээд аваад 4-5,000 болсон баг. Инээс олж байгаа байхгүй хич. Мөнгө өгч. Яг бүхэл хордлоо штий. Хүч би авч яваад байна. Хүч яриад байгаа байхгүй та ихтэй. Ийм такси 20,000 төгрөг зардалтай байна. Таад. Хүч тайм би хүү. Оо, ихтэй эн чинь бүр түр явгаар авч ирсэн штэ. Чи тайм би чамд яаж хийж чадах мөнгө илүүчлэн зоё юу? За. Толгой өвдчихлээ та гэж түрүүнээс хаш орсон юм байна. Байшны кафед утгу байшны кафе нэгч за мөрөдлөр болог бол цалин жуулах юм хаана ба за ништэ болоо чи оо хилцэн байгаа мó ашиг ашиг маа сайн байцгаана уу сайн байна телевизээс явж байна нэвтрүүлэг хийж байгаа Би бодлоос тэ. Чи сайн тайлбарлахгүй бол гайхах шиг. Хичээ. Сайн харин дөө голмонд явжсэн телевизэн усаад таарлаа да. Тэгэл хамгийн хайртай татны өндөд сүрприз байдгийг ихэр шууд танд дэр давандаа төрүүлээ. Баярлалаа гээд нэвтрүүлгийн хамт олон явж байл та. Яа нэ явж бэлтгэлгүй байгаа шүү дээ. Бүрээ зүрх байгаа ч гоё байхгүй юу. Ингээд чөлөөтэй заяа бэлдэж бэлтгэх юм бол хүмүүс бие барьцдаг байхгүй юу. Бие барихгүй та нар энэ байдал чинь гоё байхгүй юу. За та надаа сууж. За бэлэн заяа. Мотор гингүүд чи шууд цэцгээ өгчтэй авчиж өгнө шүү дээ. Сайн байцгаана уу ерхэм өндөд үзэгчтэй. Ингээд манай телевизэд зохион байгуулдаг энэ удаагийн баярлалаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Тэгдээр энэ удаагийн дугаард Тэмүүчи гэдэг энэ залуугийн хүсэлтийн дагуу түүний ихч болох хэмлэ шагдрын одон чимэг. Шагдрын одон чимэг гэдэг үсгээр дайлчлаа ирээд байна. Одоо бүгдээрээ эдний гэрүүлтэй танилцсаая. Яхи би. Юу бичсэн? Муу тааш таны зүгээр хэрэгтэй юм чи. Сүрприз юм байна. Сандарсны хэрэггүй заяа. Байгаль байдал чинь зүгээр байгаараа багтаа гоё байх тийм. Чи уусаар ярьчихгүй. За, бэлдэв үү? Хүчгээ. За, 3, 2, 1. Экшн. Сандарсаноч иннесэн. Миний дигчи уханыг. Мотгийн цагаан баан. Чирдач байдгүй Өдөр сааноч иннесэн Миний бикчи уханыг Хоттгийн цагаан маан Өдөр чирдач байдгүй хан болцсон байх гэж бодсон. 15-6 тайд нь одоо салаад явчихсан байна. Бага тийм шүү. Бага юм байна. Хүн байгаа тийм. Тэгээд яг та нарыг бас хаяа
гэсэн та нарын төрсөн эцэг шүү дээ, тийм ээ. Тэр аавын тухай бас юу ярмаар ах байж байгаарэ. Байж байгаарэ. За, стоп, түр стоп. Та ойлгох гэдэг юм заяа. Та одоохондоо ойлгох хэрэггүй заяа. Угаасаа ойлгох мүч ирнэ за. Ахаа. Үгүй. Манайх ойлгох гайгүй. Угаасаа өөрөө байж байгаа царай нэм ахгүй. Үгүй. За, ястаа уустара. За, гараа ирч. Зүгээр өстө. Зүгээр өстө. За, бататаа хэв. За, тэгээд эцгийнхаа талаар ярихгүй юу, тийм ээ. Би аавын их муу байс гэж боддгоо ма. Би аанха тадаа ярьчих үү. Тэгээд манай аавыг бол шардар гэдэг байсан. Тэгээд бид нэр хаяд яссан. Тэгээд манай утамныхан баг бидний гарын тавх руу явж яа гэдэг байсан. Би их баг байсан. Нэг ийм баг сима. Өөртөө чамайг хахаа. Сэтгэлдээ нар гэж. Баяр хөөр болдог гэсэн бол одоо чамайг хахаа. Хуур минь хүртэх болж. Шагдэр. Чи намайг бодотгүй мөн хит. Энэ хитэн хүүхдээ бодож болсонгүй. Би шийтсэн. Ягаад ингэж амьдрах хүсэл алах. Хүсэл. Таалгсан л та манай акчи хормын дээр очиад хормын ордны гадаа машиныхаа талантай өөртөг яарэ шагдаар чи ястаа навшин залуу юм даа гэж. Энэ хана гэр бүлийн амьдралаас хэдүүлээд гарын тав уруу гэдэг кино хийсэн юм шүү а? Энэ л баацчихгүй юу? Бид чи бүгдээ шагдраа хөөхтэй. Тэгээ нэг гол гудамжны хөөтөчөнд таалдгаа. Хөө шагдраа хөөтөд явж гээд. Хөө шагдраа хөөтөд явж гээд. Тэгэхээр энэ тэгтээ. Тий бид нар шагдрын хөөтөд маа ингэж яасаг ил энэ үзэлсээр ба. Сүлдэмөр үнэн чи юм шиг. Дээрлээ тиймээ болсон шиг санагдаа. Саяг боогоор ойлгох. Яг хин киното давхцаж яг бидний амьдрал яг таарсан баг. Тэгээ ер нь бас бид нар ихэс зургуулаа. Оо тийм гарын тав уруу биш юм байна шүү дээ. Нэг илүү хурд байгаа. За за. Түгэ яах гэдэг чи гэдэг чи. Та яа тийм тоглож дээ. Ас өвчтэй маа. Энд юм баг юм аа сэн. За за ер нь бол гоё болчих юм. Төвлөрсөн гоё болчих юм. Энэ миний түүх энэ дараач. Оо за. За тэгвэл юу яа? Чамаас яриа авъя. Мөн чиний тэ сэтгэлээ сонс. Ахнаас сууч. Иш сууч. Юу яа? Би нэг хурд хараад би ажилтан сууж байгаа. Ингэж байгаа заа яа. За ихчтэй одоо юу гэж хэлмээр байна те. Одоо телевизээр гарч байгаа. Чиний хувьд бол алтан боломж биз дээ. Удаарч байгаагүй биз дээ. Би гаргах гэж штэ. За мөчгөө аваар. За ихчтэй юу хандаж юу гэж хэлмээр камерт гарч байгаа зөргтэй хэл. За энэ завшааныг ашиглаад ихчтэй хязгааргүй хайртай гэдэг үгийг хэн болгоо хэлдэм аа. Өөрөг олоод хэлээ. За юу. Түү ихчмэн бол адуунар бид нартай хизээч олдошгүй байна. Мандин эрдэнэ гэж хэлэх гэж байна яг тийм. Аа та бити хэлээ. Өөр гоё үг болоод хэлээ. Өөр үг болоод хэлдэг. За ихчээ. Ортор нараад ах энийг юм чи. Энэ хүн ярьж штэ заа юу. Чи зөвөр наа дараа чава гарган за. За. Ихчээ та би таньдаа юугаач хайрлахгүй өхөд бэлэн шүү гэж хэлмээр байна. Би үйл одоо чи ойлгох хэрэгтэй байна. Сав их чиг бодож байгаа дүүл. Хүмүүс чамайг хараад үзээд нэвтрүүлгийч үзээд ойлдог байхгүй юу? Дагаад ойлно хүмүүс. За, ойлгох юм биш. Ойл. Ойл ойл миний цаа. Ойл. Болохгүй гэдэг. Чи бодомддаг юм байна. Их чиг бодолтой чи өөрөө. Ойл цаа. Тэ? Их чи маань хөөх юм. Тэр өрөвдөлтө үдсэн өрөвдөлтө киноныхаа тухай бодчих. За тэгээд үйлцээ. Тэгээд үйл. Огон чиний үйлч байгаа чи хүмүүс хараад аад үйлдэг байхгүй юу та. Тэгээд ойлгож ойлсоо. Юм бодно минийхөө дотор аймаар юм бод. Эсвэл өрөвдөлтө юм бод. Иний төрдөг. Нэг хатаа хийсэн. Хөөе ястаа сайн чи хатаа хатаа чи хатаа. Наад чи юу? Наад чи уулахгүй. Яг наад манай цусны төл биш. Юу нэ? Энэ маня хүргэн байхгүй юу? Оо чи дээр үргэлж нэг юм уу? Тэгвэл яа юу гэж ойлч хэд. Яв яв чи хаалт хийгээд чи. Бид тэ хой.
хүн сэтгэл байвал өөлдөл байхгүй батмроо. Гэдэ бити хөөлгий сайн хүү байгаа юм. За ах үйлчхаа үй. Банш бата гэдэг нь шүү дээ. Үй. Та үйлчхаа. Та зүгээр байгаагаараа л ойчих. Байгаагаараа байж байгаа наа царин дээр нүдвс гаргахад яаг болно за. Би ард нь шүлэг үн ши. За ах. Ахыг бичээрэй. Үзээд өнгөрөх амьдралыг мөн хий юм шиг болж үдлээд бутсан хорвог үрдэн юм шиг сэтгэж за бүгүй ямар тоо хийхээ юм бэ? Болио! За уйлах ёстой юм уу? Өгнө уйлах зүгээр л болио байх болж болж болж. Нөө тийм сайд дуудсан чи хэрдгөө биш үү? Яг тулчхаарай. За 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 болио болио. Ер нь бол гоё болж байна. 15-20 минутын нэвтрүүлэг бараг болчихно заа юу. Өө за одоо ердөөсөө юу яа чи хэдүүлээ финал аягаад баяртай цэгчтэй гэдэг. Зэгэж байна. Алга ташин заа юу. Тэр одоо юу? Ой би тий панорамда даваарай. За би иш гарч. Би энэ дээр гарах. За. За. За одоо энэ л орж байгаа төгсглөө хийчих заяа. Бүгдээрээ энэ шиг камерлоо орж гаад баяртай гэж хэлээ чи. Наа мотор гэж хэлэнгүүт штэ. За. Одоо баяртай. Баяртай. Таасан. Таас та гоё болсон. Гоё болсон. Та нар нэр гоё гэрүүлэн шүү ха. Та чигэрнээс ч авлаа шүү ха. За юу яа чи? Бани бооч. Энийг тавьж өгч. За. За тэгээ тооцоогоо хийгээд тэгээ дуусгая та. Одоо чи ардаа ажилтай ажил төрлөг чинь энэ шивлүүлэх байрх гэж төрлөг боо ажил. Төлбөртэй нэг төлбөр. Биш төлбөргүй юм чи хаана гарсан юм? Зах зээл бүх юм төлбөртэй болсон юм энд. Чи наашд. Яасан бэ? Наашд. Ой я төлбөртэй бол төлбөр нөгөлгүй яа тийм бэ? Чи чи зүгээр гэсэн. Ой яах юм. Чи зүгээр бат. Хөөх хөөх орчсон. Ой тийм үү чи бидээ юу. Чи одоо муу. Чи таагүй нэг нэг. Айм яг дөрөв байдаг байхгүй юу? Өгчөө. Оо, их чинь. А цэцгээч бас 35,000-аар авсан яг 30,000 бодоод өгчихгүй. Зүгээрээ. За. Мөнгө сүг гэдэг чинь. Надад цэцэг тань өөртөө хөтөлс орох. Ийм нэр бид нар мөнгө олдсон шүү дээ. Ер нь бол айм гэж бид нар төлөж төлөж хэрэггүй бас түүний авахгүй л авахсан шүү дээ. За яг би. Хөөе. Битэн ирүүл хэлсэн чинь. Тийш дээ. Гоо нэтрэл хийж авах чинь тийм биз дээ. Өгчөө. За. Юу яа? Чи ямар сони мөнгө төхрийн асуух гэж байна. Тэг яах вэ? Тэний хөөе. Та баярлаж шүү. Зүгээр. Үгүй. Үзээ гарах юм. Гарна. Танах кабель тав. Кабель тав бол ах юу ячих цай. Цаасаа үеэр л гарах бах цаа. Цаасаараа та кабелаа ингэ солиовол үзээд ээ. Би тэр одоо монтажлах студид олчих юм бол тэгээд аль нэг телевизээр гарах чинь за. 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 Гарах юм уу? Гарна. Та бүр хоёу гарна заа. Ямар суугаар байсан шүү. Ямар суугаар гарах юм бэ? Аль нэг суугаар нь гарна. Суугаар солиод үзээд ээ. Хөөе. Агнаса төлбөр мөнгөөр нэвтрүүлэг гэж хэлчихэ баяр юм байна шүү. Баярлалаа. Самуул. Уу! Ахаа хэллээ. Хэлчихэ. Хай бид зургатаа гараа. Их чинь тухайн нэвтрүүлэг хийсэн. Юу зургат болох вэ чи? Хайч. Их том үрэн бэ. Сайн ахаа. Сайн сайн. Сэлинг. Оо, боо юм батасаж штэ үү. Чи чи яг юм. Хаша. Юу хаша юм л. Тийш чек хийж байгаа. За одоо явлаа өгнө. Одоо явлаа. Шүү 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 яваад. Чи энэ дэд юм яриа тэрэхгүй шүү. Юуш би гэр орныхын нэгдэс ярих гэдэг мэдээч чи яаж болохгүй. За шүү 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 шүү. Хайц хам байх чи. Бичлэн одоо хаа. Цаа ууж уусах уу? Жусуй. За. Йоош та гоё юм цэцэрлэх таалаа. За, ажил дээр сайн. Сайн. Яг энэ хөт юм уу? Ой, бүгд ээ ороод ирээ. Ой, манайхаа ахтуудад энэ нааш. Ямар муухай. Тэс. Гүйлгэж байгаа. Гүйлгэж байгаа. Таа. Эсвэл зөв чи боо буруу ч юм уу гэдэггүй бид эдний нэвтрүүлэгт орсон шүү дээ. Эсвэл тал юу? Энийг хэд хэцэх шүү дээ. Энэ босон тхи. За явах жоо мэг. Чи хий. Яасан бэ? Малгарсан юм болоод байна. Шүү. Ох чи чи. Хоёр зэрэг хоёул ажиллагааг болчихд. Юу? Аа? Би нэг ч хоёр зүрхтэй юм уу? Би өөртөө юм наацгүй. Юу? Юу хоёр зүрх яа? Биш би бүр оо. Хоёр бүрэн. Ашигтай болчиход. Хоёр бүрэн үү?
Ингчи. Одоо яана? Одоо яах юм бэ? Стэнэр ба. Үгүй. Одоо тэгэл ингэний ингээд яваа тэгвэл мөнгө төгрөгөө цуглуулаад энэ имсгэх юмсгэл юу гэдэг хийх юм бэ? Мөнгө төгрөгөөр яадгийн дай мэрэ цаа. Мөнгө төгрөг явах юм, мөнгө төгрөг. Өсөн биш вэ? Хамгийн гол нь бөөрийн доллар хэрэгтэй байх юм. Нэг бөөрө өгчихөн хэрэгтэй шүү дээ. Тэр нь одоо аа заамаар өгөөд хайя л та. Тэр л та. Хүш. Хүн та хайцагаар гэчихээ. Та өгчөөч. Миний их чи хавгад залуу насыг хамт үрлдсэн. Ганц бүр өгч болохгүй юу? Чи чи та юу яриад байна? Би өгч болно уу? Хангалттай өгч болно аа. Гэхдээ хамгийн бол надаас авч болохгүй гэж. Цус төрлийн ахтунаас надад өстой гэж. Алхаж юм. Тэгэхээр та хэдээс аль нэг нь их чих өөрний доор болно доо. Өөр арга байхгүй. А? За тэгэхээр аа. Чи их чи их чигээ дараа чи эднээс хамгийн том ахна. Тийм дээ яах вэ? Одоо гоо. Би их чооч. Би их чтэй. Боно харамсахгүй. Би юу гэнэ? Тэгтээ нэг юм. Та нар мэдвэ шүү дээ. Би энэ кулигс асуух гэдэг. Энэ кулигс асуух гээд уурлаад байдаг байхгүй. Дээр одоо нэг шууд унахаар би өгөн боцох нохо шийдэд өгсөн. Юу маа хэлэхгүй хүн төглөө гэж ингэдэг байхгүй. Тэгэхээр нэгдүгээр энэ кулигс асууя. Хоёрдугаар туяатай чи яри. Тэг би одоо туяатай ячиг гэдэг. Зяат. За одоо өөгөө бодцоо. Яг уу. Төрсөнгүүд нь өөгөө. Өг. Өгчөө. Би өгье. Надаас өрхий өгөх юм. Би л өгье. Ястай. Ийм ер нөхөр чинэгээд хажууд чинь хүн зогсчих. Йоо хүн гэж авч хэлцэхгүй ба чи. Харанслага. Нэг бүртэй хүн хэдэн байл чинхүү? Мэдхүү? Мэдхгүй шин чи. Ха? Нэг бүртэй хүний ажлын бүтээн ямар ах вэ чи мэдхгүй штэ чи. Мэдхгүй штэ. Энэ харанслага их буруу буруу юм их хэрнэ. Чи бол дугуй л байж яа. Мэдөө. Тимсэн сэлэнгээ. Аа тэмүүч миний төч дуурайд өгөл төч ахын зүв ярьж гэнүү буруу ярьж гэнүү анаха байдал бол ийм л байна. Үгүй нэр анаха энэ батаах нар солгоч хоёр тэнгил амьдрал дөнгөж хөлөө олж эхэлж чадсан бас ингэж яриа болохгүй мэнэ. Зүв ярьдгүй. Юурээс тэмүүч чи өгөлдөө. Байж спорт юм гэдэг тий. Байж болно. Шатрын спорт юм яваа бат. Би хамаа спорт л спорт ч тий. Спортоор хичээдэг хүн чи биений ирүүлээд байхгүй чи хичээд бөөрөө гоо. Аха. Би бол хичээс юм харуулахгүй тий. Доош өгч бооч юм л та харин зүгээр яхаа би хизээний өдөр бас яг энэ тухай хэлнэ гэж мэдчихсэн юм аа би уусаа хэлээч гэж бодож байсан яхаа ээж өтөр энэ уцалтаа би чинь энэ хэдээс өөр хэцэгтэй шүү дээ. Хөө? Юу? Тийм яа. Юу яриад байна чи чи? Оо тийм цаа борж байгаа гэдгийг байна. Гэхдээ одоо тэгээд ахаа болдог бол хамаа алгаа уу одоо үгүй эхтэй тийм цус усан тааруул бараг тарахгүй бах. За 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 өөх юм ойлгомжтой. Ямар ч юм чи болохгүй юм байна. Одоо тэг яах вэ? Хөхтөдөө хаа? Яа надад ойлгомжтой юм аа тий. Аваа уу байна. Аваа уу бэн. Юу нэр аваа уу юу бисээ сонслоо. Хэцүү юм болсон байна тий нэр үнэхээр хэцүү. А тэгтээ энэ хүчээ хүрэхэд би муу тайд байхгүй. Тэр хаталтай чаас. Унлаа штэ юу юу унчих гээд. Чи наа 20 морь байх хаалт үзүүлээч чи. Дан мэдчихэд миний дүнэр мэдчихэ тээ. Ах нолоог ахуулж ийм тээ. Юу тэнийг бичнэр чи авч цаадлах нь бөөдөн цугаа ойцсан байхгүй. Одоо над нэг бөөр халууг. Нэг бөөр уухгүй. За үлдсэний бөөрийн тухайд бол би одоо юугаа нөх та нараас бол тээ. Энэ хүчийн шөндөө 5-6 удаа 0 ордог. Тэ энэ бөөрийг ихчд өглөөч гэсэн ихч цааштай яаж явах би хэлж мэдэхгүй. Нэр та надад ойлгохгүй байхаа. Ойлгохгүй. За хамаа гэдэг тухайч би ярьж чинь зайжиж байгаа чимээ гэж заяа. Күмэр. Ихчэ. Оо, бүгдээрээ зүгтэн. Ихчэ чи юу?
Ингэ мөнгөний хариулт өгөхгүй дэр л. Ууцсан биш тээ. Юу яа? Манай чинь нэг тэгөө. Юу яах вэ? Юу яах гэж? Яг нь надланд очимаа гэж хөдөө. Нохо тацуулахад хэр гойныхаа махраас өгсөн. Танаа охны цай төлөгдөхөд хий харьстаас өгсөн. Нэгжид нэг бор хэрэг болчоод байна. Тэгээ надаас авах юм бол авцгаа л да. Чи би чи шат руу авсан чимэг. Тий. Чи чи цэрэнд авсан чимэг гэдэг хүний юм харагдгүй. Тэр нэг бүжгэн болгоцсон бахи. Ой, ямар бастай юм бэ чадэрс бидний.